улсын үндсэн хуулийн 65 дугаар зүйлийн 1, Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн тухай хуулийн 3 дугаар зүйлийн 2, 2021 оны 3 сарын 1-ний өдрөөс дагаж мөрдөгдсөн Монгол улсын шүүхийн тухай хуулийн 25 дугаар зүйлийн 25-ын 8-ын 7 дахь заалтуудыг тус тус үндэслэн Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн гишүүнд нэр дэвшүүлэх асуудлыг 2021 оны 3 сарын 22-ний өдөр Улсын Дээд Шүүхийн нийт шүүгчдийн уралдаанаар хэрэгжилж, тус уралдааны 4-р тогтоолоор Улсын Дээд Шүүхийн нийт шүүгчдийн олонхын саналыг авсан Жуужагийн Эрдэнэ булганыг үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр томилхыг Улсын Их Хурал санал болохоор шийдвэрлсэн тул Монгол Улсын Их Хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 102-р зүйлийн 102-ын 2 цаасны дагуу нэр дэвшэх Жуужагийн Эрдэнэ булганыг нэгдсэн уралдаанд танилцуулж байна. Жуужа хөхтэй Эрдэнэ булган 1970 онд Дундгов аймгийн Мандалхгой хотод төрсөн 51 настай. 1988 онд Ерөнхий боловсролын дунд сургууль, 1994 онд Монгол улсын их сургуулийн нийгмийн ухааны факультетийн хуулийн ангийг эрх сүүч мэрэгчлэр төгссөн. 1995 онд Монгол улсын их сургуулийн хууль зүйн дээд сургуульд хууль зүйн магистрийн зэрэг хамгаалсан хуульч. 2012 онд Монгол улсын их сургуулийн хууль зүйн сургуулийн эрдмийн зөвлөлд хууль зүйн ухааны докторийн зэрэг хамгаалсан хууль зүйн сургуулийн профессор салтай. 1995 оноос эхлэн Монгол улсын их сургуулийн хууль зүйн сургуулийн эрүүгийн эрхцэн тэнхимд багш, ахлах багш, дэд профессор, сургалтын албаны эрхлэгч, Монгол улсын их сургуулийн хууль зүйн сургуулийн захирал, Монгол улсын их сургуулийн хууль зүйн сургуулийн эрдмийн зөвлөлийн дарга, хууль зүйн ухааны докторийн зэрэг хамгаалуулах зөвлөлийн нарийн бичгийн дарганы албан тушаалд тасралтгүй нийт 26 дахь жилдээ ажиллаж байгаа. 2012 оноос Монгол улсын их сургуулийн эрдмийн зөвлөлийн гишүүн, Монгол улсын их сургуулийн хууль зүйн сургуулийн ёс зүйн зөвлөх, Монголын хуульчдын холбооны удирдах зөвлөлийн гишүүн, хуульчийн мэрэгжлийн шалгалт хариуцсан хорооны дарга гишүүн, натрачийн мэрэгжлийн хорооны гишүүн, Монгол улсын их сургуулийн эрдмийн зөвлөлийн гишүүний сонгуульд ажлыг мөн эрхэлж ирсэн, Монгол улсын үндсэн хуулийн 65 дугаар зүйлийн 2 дахь хэсэгт заасан болцлыг бүрэн хангасан хууль зүйн өндөр мэрэгчлэлтэй нэр дэвшигч болно. Жуужагийн Эрдэнэ булганыг үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр томилуулахаар Монгол улсын дээд шүүхэд гаргасан сандыг хэлэлцэн шийдвэрлэж өгнө.